Сүүлийн жилүүдэд дэлхийн хотууд бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт, хот байгуулалтын үйл явцыг төлөвлөгдөө илүү эргэндээ чиглэлсэн ээлтэй болгох чиглэл төвжиж байна. Үүнийг нэгдсэн үндэстний байгууллагын боловсрол шинжилгээ ухаан соёлын байгууллага буюу ЮНЕСКО бүтээлч хотуудын сүлжээг хэрхэн бий болгож байгаагаас харж байна. Бүтээлч хотод нэгдснээр аз жаргалтай иргэд бүхий хотыг бий болгох бүрэн боломжтой юм байна. Барилга байгууламж техник технологи хэдийн хурдтай хөгжиж байгаа ч улс үндэстний хөгжлийн төвшинг тухайн улсын иргэн хэр аз жаргалтай амьдарч байгаагаар тодорхойлдог цаг үе иржээ. Хэдийгээр аз жаргалын хэмжүүрийг олон хүчин зүйлээр тодорхойлж болохч урлаг соёлоор дамжуулан бүтээлч сэтгэлгээг тэлэх нь бусад улс оронд түгээмэл ажиглагдж байна. ЮНЕСКО бүтээлч байдлыг хотын хөгжлийн стратегийн гол хүчин зүйл гэж үзэн бүтээлч хотын сүлжээг байгуулсан уг сүлжээнд өнөөдрийн байдлаар дэлхийн 246 хот нэгдэн орж Бүтээлч хот болохын тулд яах ёстой вэ гэхээр бол мэдээж миний хэлсэн сая одоо энэ аз жаргалтай хотыг бий болгох та тэрэн дотроо соёлын чиглэлээрээс төрөлж хотуудын сүлжээнд нэгдэж байгаа. Тухайлбал одоо урлагийн хот, уран зургийн хот тий? За одоо ядгийн соёлын бүтээлч үйлдвэрлэлийн соёлын илэрхийлүүд хэлбэрээр Тэгэхээр бид нар бол мэдээж тэр шууд бүтээлч хотын сүлжээнд нэгдэхэд бол тэр олон шалгуурыг л хангахжуулж чадах болоогүй байгаа л да. Тэгэхдээ тэнд баг 30-аад юм шалгуур байд юм лээ. Гэхдээ бид нар л энэ нь алхам алхмаар зорих хэрэгтэй. Тэм учраас сая энэ сарын дагсчин сайд амралтын өдрүүдээр соёл урлагийн ажилтны өдрийг ер нь тэмдэглэдэг. Яг энэ өдрөртөө манай соёл урлагийн салбарын ажилтнууд соёлын салбар өөрөө санаачлах гаргаад бид яг энэ орчин орон зайг ийм одоо креатив бүтээлч орон зайг бас өөрснөрөө өөрснийхөө оролцоотойгоор өөрснөө санаачилж хийж хотынхонтой үзүүлье гэдэг ийм санаачлалын хүрээнд энэ сэлбалын дагуу дээнэрэн гудамжинд энэ километр шугам ийм гудамж орон зайг бий болгосон. Соёлын тухай хуулийн шинчилсэн найруулгад иргэн хуулийн этгээд тухайн амьдарч байгаа хот суурин газар та нийгэмд ирэг нөлөө үзүүлэх үйс соёлын орон зайг илэрхийлэх үйс орчинг бүрдүүлэх санаачлагыг гаргаж түүнийгээ тухайн шатны засаг дарга цахиргаанд хүсэлт гаргаж шийдвэрлүүлэх боломж болцоог бий болгож өгсөн байна.